Сайн байцгаана уу? Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Боловсрол шинжлэх ухааны яам, Багшийн мэргэжил дээшлүүлэх институт, Азийн хөгжлийн банкны хөдөлмөр эрхлэх ур чадварыг дээшлүүлэх төслийн хамт олноос та бүхэнд ажил мэргэжлийн чиг баримжаа олгох үйл ажиллагаа сэдвээр сургалтыг хүргэж байна. Энэ удаагийн сургалтын маань зорилго 9-р анги удирдсан багш нарт хичээлээс гадуурх ажлын хүрээнд суралцагчдад ажил мэргэжлийн чиг баримжаа олгох үйл ажиллагааг зохион байгуулахад нь арга зүйн дэмжлэг үзүүлэх юм аа. За, суралцагчдад тулгардаг таван гол шилжилт байдаг. Хүүхэд наснаас өсвөр нас, түүнээс насанд хүрэхтэй холбоотой гарах шилжилт, бага ангиас дунд анги, түүнээс ахлах ангид орох шилжилт, за сургууль төгсөөд их дээд сургууль эсвэл мэргэжлийн боловсрол сургалтын байгууллагад суралцах, түүнээсээ ажил хөдөлмөр эрхлэх шилжилт зэрэг ийм шилжилтүүдтэй тулгардаг. За, тэрнээс гадна хөдөлмөрийн зах зээл дотор гардаг янз бүрийн өөрчлөлтүүд байна. За, мөн нийгэмд тогтмол явагддаг өөрчлөлтүүд байдаг. Тухайлах юм бол техник технологийн хөгжлийн үр дүнд шинэ ажил мэргэжил гарч ирэх ч байдаг юм уу. Ийм одоо таван шилжилт, таван янзын өөрчлөлттэй хүүхдүүд маань амьдралынхаа туршид тулгарах нь. За, тэгэхээр ажил мэргэжилтэй холбоотой 9 дугаар ангийн суралцагчид маань дараах асуудлууд бол тулгарч байдаг. Нэгдүгээр, одоо ирээдүйд ямар ажил мэргэжилтэй болох вэ? 9 дугаар ангиа төгсөөд ахлах сургуульд сурах уу эсвэл мэргэжлийн сургалт үйлдвэрлэлийн төвд сурах уу? Надад ямар боломж байна? Сонголтоо хэрхэн яаж хийх юм? Ямар сургалтын байгууллагад суралцах вэ? За, миний сонирхоод байгаа мэргэжил надад тохирох болов уу үгүй бол? Хэр зэрэг эрэлт хэрэгцээтэй юм бол? За, энэ ажил мэргэжлийн талаарх мэдээллийг би хаанаас яаж олж авч болох вэ? Хэрвээ би ахлах ангид орвол ямар хичээл сонгож судлах вэ зэрэгээр ийм асуудлууд 9 дугаар ангийн хүүхдүүдэд маань тулгарч байдаг байх нь. Энэ асуудлуудад одоо хариулт өгөх. За, дээр дурдсан энэ шилжилтүүдээ удирдах, суралцах чиглэл, ажил мэргэжилтэй холбоотой ухаалаг сонголт хийж шийдвэр гаргах, шийдвэр гаргахад хэрэгтэй мэдээлэл цуглуулах, түүнийгээ боловсруулах, суралцах чиглэл, ажил мэргэжлийн богино, урт хугацааны төлөвлөгөөгөө оновчтойгоор үйл хэрэг болгоход дэмжлэг туслалцаа сурагчдад маань хэрэгтэй байдаг. Ийм учраас ерөнхий боловсролын сургуулийн 9 дугаар ангийн сурагчдад ажил мэргэжлийн чиг баримжаа олгох үйл ажиллагааг зохион байгуулах хэрэгцээ шаардлага бий болж байгаа юм аа. Тэгвэл энэ үйл ажиллагааг зохион байгуулахад сургууль багш нар маань ямар үүрэг гүйцэтгэх вэ? За, ахлах ангид судлах хичээлээ ухаалгаар сонгох, ажил мэргэжил, цаашид суралцах сургалтын байгууллагын талаар ухаалаг шийдвэр гаргахад суралцагчдаа дэмжлэг үзүүлэх нь сургууль багшийн гол үүрэг. Ер нь ажил мэргэжлийн чиг баримжаа олгох үйл ажиллагаа гэдгийг суралцагчдад ирээдүйн ажил мэргэжилдээ төлөвлөхөд нь туслах үйл явц гэж ойлгож болох юм аа. За, 9 дугаар ангийн одоо суралцах чиглэл, ажил мэргэжлийн чиг баримжаа олгох үйл ажиллагаа маань дараах хоёр агуулгын хүрээнд явагдана. Нэгдүгээрт ойлголт, за хоёрдугаарт үйл ажиллагаа болгон хэрэгжүүлэх. За, юуг ойлгодог байх вэ? Өөрийгөө ойлгох, за ажлын ертөнцийн талаар ойлгох, нөлөөллийн талаар ойлгох ийм ойлголттой байх ёстой хүүхдүүд маань. За, тэгээд одоо цаашид одоо суралцах чиглэл, ирээдүйн ажил мэргэжлийнхаа зорилгыг тодорхойлох, за тэрнийхээ талаар шийдвэр гаргах, сонголт хийх, за нэг гаргасан төлөвлөгөөгөө хэрэгжүүлэх, түүнийгээ эргэж харж дүгнэх гэсэн ийм агуулгын хүрээнд ажил мэргэжлийн чиг баримжаа олгох үйл ажиллагаа маань хэрэгжих нь. За, 9 дугаар ангид эдгээр одоо юунуудаас багш нар маань одоо өөр сурагчдын өөрийн сонирхол, ур чадвар, арга барил, давуу талаа хөгжүүлэх, ажил мэргэжлийн талаар мэдээлэл илүү нарийвчлан судлах, нөлөөллийг ойлгож удирдах, ахлах ангийн хичээлээ ажил мэргэжлийн төлөвлөгөөтэй уялдуулан сонгох ийм чадварыг эзэмшүүлэхэд чиглүүлэн үйл ажиллагаагаа төлөвлөн хэрэгжүүлэх нь. За, 9 дугаар ангид ажил мэргэжлийн чиг баримжаа олгох үйл ажиллагааг дараах арга хэлбэрүүдээс сонгон хэрэгжүүлж болох юм аа. Анги танхимд суурилсан сургалт. За, Азийн хөгжлийн банкны хөдөлмөр эрхлэх ур чадварыг дээшлүүлэх төслийн хүрээнд гаргасан багшийн гарын авлага бусад эх сурвалжуудыг ашиглан хичээлийн жилийн туршид анги танхимд суурилсан сургалтыг зохион байгуулах боломжтой. За, энэ маань одоо зөвхөн одоо анги танхимд явагдаад одоо явагдаад зогсохгүй. За, хэрвээ одоо өнөөгийн нөхцөл байдалтайгаа уялдуулаад одоо хөл хорио тогтоох юм бол цахим хэлбэрээр энэ гарын авлагыг ашиглан сургалт явуулах бүрэн боломжтой байгаа. За, хоёр дахь арга хэлбэр нь бол мэдээлэл цуглуулж бусадтай хуваалцах арга хэлбэр байна. За, суралцагчид бие даан ажил мэргэжил, мэргэжлийн боловсрол олгох сургалтын байгууллагын талаар ном, гарын авлага, вэб сайтаас мэдээлэл цуглуулад боловсруулсан мэдээллээ бусадтайгаа хуваалцах нэг ийм арга хэлбэр байж болох юм аа. За, дараагийн арга хэлбэр бол туршлага судлах. Энэ арга хэлбэрээр одоо ажил мэргэжлийн чиг баримжаа олгох үйл ажиллагааг явуулж болох нь. За, ажил хөдөлмөртэй холбоотой туршлага судлах энэ үйл ажиллагаанд одоо оролцох нь хүүхдэд одоо ажил мэргэжлийн талаар хангалттай ойлголт мэдлэгтэй болоход нь маш их хувь нэмрийг оруулдаг, хувь хүний хөгжлийг хангахад маш их хувь нэмэр оруулдаг ийм одоо арга хэлбэр байгаа. За, энэ туршлага судлах үйл ажиллагаа гэдэг маань одоо зочин урьж ярилцлага, уулзалт хийх, ажлын байранд зочилж ажиглалт хийлгэх, ажил мэргэжил сурталчлах өдөрлөг зохион байгуулах, мэргэжлийн болон их дээд сургуульд зочиж одоо сургалтынх нь хөтөлбөртөө танилцах, одоо сайн дурын ажилд оролцох зэрэг үйл ажиллагаануудыг энд одоо дурдаж болно. За, бас нэг хэлбэр болвол сонголтын 7 хоног үйл ажиллагааг зохион байгуулж болно. За, 9 дугаар ангиа төгсөхийн өмнө 7 хоногийн турш багш, эцэг эх, суралцагчид хамтран 10 дугаар ангийн хичээл сонголтыг хийж түүний дагуу суралцах чиглэл ажил мэргэжлийн төлөвлөгөөгөө боловсруулна. За, энэ үйл ажиллагааг болвол 2016 оноос манай улсын ерөнхий боловсролын сургуулиудын 9 дугаар ангиудад одоо хэрэгжүүлж хүүхдүүдийн сургалтын төлөвлөгөөнд одоо төслийн зүгээс дүн шинжилгээ хийсэн ийм үр дүнтэй байгаа. За, бас нэг одоо ажил мэргэжлийн чиг баримжаа олгох үйл ажиллагааны хэрэгжүүлэх нэг хэлбэр болвол ганцаарчилсан дэмжлэг. За, суралцагч бүрт сонголт хийхэд нь одоо зөвлөгөө өгөхдөө олон янзын арга хэлбэр сонгоод сургалтын идэвхтэй аргуудыг бүтээлчил үр дүнтэй ашиглан хэрэгжүүлэх ийм боломжтой байгаа. За, 9 дугаар ангид одоо ажил мэргэжлийн чиг баримжаа олгох үйл ажиллагааг хэрэгжүүлэхдээ дараах зүйлүүдийг анхаараарай гэж та бүхэнд зөвлөмжилж байна. За, нэгдүгээрт 9 дугаар ангийн суралцагчдын нас сэтгэхүй, хөгжлийн онцлогийг харгалзан ажил мэргэжлийн чиг баримжаа олгох үйл ажиллагааг оновчтой төлөвлөж, танхимын болон танхимын бус аргыг хослуулан үр дүнтэй хэрэгжүүлэх. За, үйл ажиллагаагаа зайлшгүй төлөвлөх шаардлагатай байх нь. За, төлөвлөгөөг улирлаар хийж болно. За, энэ төлөвлөгөөг гаргахдаа одоо гарын авлага, сая төслийн хүрээнд гаргасан одоо My Future CGMN гэсэн портал сайт байгаа. Тэрийг ашиглан одоо сургалтаа явуулах бүрэн боломжтой байгаа. За, төлөвлөгөөгөө боловсруулахдаа багш нар маань одоо зөвхөн одоо мэдээлэл хүргээд зогсохгүй сургалтын идэвхтэй аргуудыг ашиглаж хүүхдийг бүтээлчээр ажиллуулж одоо ажил мэргэжлийн чиг баримжаа олгох үйл ажиллагаагаа зохион байгуулбал илүү үр дүнтэй байх юм аа. Бусад одоо 9 дугаар ангийн багш нартайгаа хамтраад төлөвлөгөөгөө хамтарч гаргаад хэрэгжүүлбэл бас үр дүнтэй байх болно. За, та бүхэн одоо сургалтандаа дараах гарын авлагуудыг бол ашиглаж болно. За, суралцах чиглэл гэсэн нэртэй одоо сонголтын 7 хоног гэсэн нэртэй сурагчид зориулсан цэнхэр гарын авлага байгаа. За, энийг дагалдаад одоо сургалт ажил мэргэжлийн төлөвлөгөөний хүснэгт юу хуудас байгаа. За, тэгээд багшид зориулсан гарын авлага, сургуулийн удирдлагад зориулсан гарын авлага, эцэг эх асран хамгаалагчид зориулсан гарын авлага байгаа. За, эдгээр гарын авлагаас та бүхэн ажил мэргэжлийн чиг баримжаа олгох үйл ажиллагааг зохион байгуулахтай холбоотой олон янзын мэдээллийг авах боломжтой байгаа. За, мөн одоо цахим гарын авлагыг ашиглаж болох юм аа. За, багшийн гарын авлагад одоо 9 дугаар ангийн суралцагчдад ажил мэргэжлийн чиг баримжаа олгох танхимын сургалтаар хийж гүйцэтгэх. 7 дасгал даалгавар байгаа. Энэ 7 дасгал даалгавар маань бүгдээрээ одоо сурагчдын одоо өөрийгөө ойлгох, ажлын ертөнцийг ойлгох, нөлөөллийг ойлгох, за ажил мэргэжлийн зорилгоо тодорхойлох, одоо сонголт хийж шийдвэр гаргах, за гаргасан төлөвлөгөөгөө үйл хэрэг болгох, тэрийгээ эргэж харж дүгнэхэд одоо энэ чадварыг төлөвшүүлэхэд чиглэсэн ийм дасгал даалгаврууд байгаа юм аа. За, ажил мэргэжлийн чиг баримжаа олгох үйл ажиллагаанд хамрагдсаны дараа сурагчдынхаа ажил мэргэжлийн талаарх сэтгэлгээг үнэлэх ийм үнэлгээг болвол хийж болно. За, ажил мэргэжлийн асуулга 1 2 гээд одоо сурагчийн гарын авлага дээр байгаа. Тэр гарын авлагад байгаа ажил мэргэжлийн асуулгаар нь дамжуулаад хүүхдүүдийнхаа одоо хүүхдүүд өөрийнхөө ажил мэргэжлийн талаарх өөрийн үнэлгээг болвол хийх боломжтой. За, энэ асуултууд одоо асуулгын ялгаатай үр дүн болвол энэ сэтгэлгээний богино хугацааны өөрчлөлтийг тодорхойлохоор ингэж боловсруулагдсан асуулгатай байгаа. Дараагийн нэг үнэлгээ хийх боломж нь юу байна гэхээр суралцагчдын эзэмшсэн байх мэдлэг чадварыг өөрийн ажиглалт, сурагчдын үйл ажиллагааны явцад ажилласан одоо дасгал даалгаврын гүйцэтгэлд үндэслэн шалгуур боловсруулан үнэлж болох ийм байгаа. Жишээлэх юм бол анги удирдсан багш сурагч бүрээр тэмдэглэл хөтлөөд хүүхэд бүрийн ахиц өөрчлөлтийг дүгнэхээс гадна анги нийтийн сурагчдын ерөнхий хандлагыг болвол тодорхойлох боломжтой. Таны зохион байгуулсан ажил мэргэжлийн чиг баримжаа олгох үйл ажиллагааны үр дүнд сурагчид маань ажил мэргэжлийн талаарх одоо сэтгэлгээ хандлага нь хэрхэн өөрчлөгдсөнийг л энэ одоо ажиглалт тэмдэглэлээрээ үнэлж дүгнэнэ гэсэн үг юм аа. За, ийм хүснэгт гаргаад болвол хөтлөх боломжтой байгаа. За, ажил мэргэжлийн чиг баримжаа олгох үйл ажиллагаатай холбоотой хэд хэдэн зөвлөмжийг та бүхэнд хүргье. Нэгдүгээрт, ажил мэргэжлийн чиг баримжаа олгох үйл ажиллагааг зохион байгуулахдаа гендрийн мэдрэмжтэй байх. Гендрийн мэдрэмжтэй байна гэж юуг хэлээд байна вэ гэхээр суралцагчидтай ажил мэргэжлийн талаар ярилцахдаа одоо хүйсийн давуу байдалд одоо тал өгөхгүй байх хэрэгтэй. За, энэ ажил болвол эрэгтэй хүнд тохирно. Энэ хүн бол ажил эмэгтэй хүнд тохирно, тохирохгүй гэх мэтээр одоо ярихгүй байх хэрэгтэй. За, гуравдугаарт, шинэлэг ажил мэргэжлийн талаар одоо ярихдаа мөн хүйсийн талаар дуртахгүй байх нь зохистой юм аа. Ер нь л одоо авьяас чадвар байсан цагт хүн одоо ямар ч ажлыг хийх боломжтой, чадвартай гэдгийг л одоо энэ үйл ажиллагаагаараа дамжуулан суралцагчдад одоо хүргэх ёстой юм аа. За, мөн одоо ажил мэргэжлийн чиг баримжаа олгох үйл ажиллагааг зохион байгуулахдаа тогтвортой хөгжлийн боловсролтой хослуулан хэрэгжүүлбэл илүү бас үр дүнтэй байх юм аа. За, гуравдугаарт, ажил мэргэжил сургалтын талаар шинэлэг, үнэн бодит мэдээлэл цуглуулж түүнийгээ багш үр дүнтэй ашигладаг байх хэрэгтэй. А шинэлэг үнэн бодит мэдээллийг одоо олж авах, цуглуулах, тэрийгээ ашиглахад хүүхдийг бид нар бас сургах ёстой. Яагаад гэхээр зэрэг ажил мэргэжлийн чиг баримжаа олгох үйл ажиллагаанд мэдээллийн бодитой байдал маш чухал үүрэгтэй. Янз янзын мэдээлэлтэй ажиллах хэрэгтэй болдог. А буруу зөрүү мэдээлэлтэй болохоор болчих юм бол хүүхдийн одоо ажил мэргэжлийн талаарх төсөөлөл, одоо ажил мэргэжлийн сонголтод нь одоо сөргөөр нөлөөлөх ийм одоо байдал эрсдэл үүсэх учраас одоо шинэлэг үнэн бодит мэдээллийг хаанаас олж авах вэ гэдэг дээр анги удирдсан багшийн хувьд маш их анхааралтай болгоомжтой байх ёстой юм аа. За, ажил мэргэжлийн чиг баримжаа олгох үйл ажиллагааг үр дүнтэй хэрэгжүүлэхийн тулд эцэг эх, асран хамгаалагч, бусад багш сургуулийнхаа удирдлагатай хамтарч ажиллах зайлшгүй шаардлагатай. Хамтын ажиллагаагаар л бид нар энэ үйл ажиллагааг хэрэгжүүлнэ гэдгийг багш та сайн санаарай. За, тавдугаарт, ажил мэргэжлийн чиг баримжаа олгох үйл ажиллагаагаар одоо олж авсан мэдлэг чадвар нь одоо суралцагчийн маань насан туршийн мэдлэг чадвар байх учраас одоо энэ үйл ажиллагааг тасралтгүй явагдах үйл явц гэж үзээд тогтвортой хэрэгжүүлж явах шаардлагатай. За, ингээд та бүхэн хүүхдүүдэд ажил мэргэжлийн талаарх мэдээлэл хүргэхдээ суралцагч бүр ялгаатай гэдгийг, тэдэнд одоо ирээдүйн ажил мэргэжлийн талаар, цаашдаа суралцах чиглэлийнх нь талаар зөвлөгөө өгөхдөө хүүхэд бүр. Ялгаатай гэдгийг байнга санаж явах хэрэгтэй. Суралцагчид маань одоо нийгмийн байдлаараа ялгаатай, сэтгэл хөдлөлийн болон биеийн хөгжлийн хурдаараа ялгаатай, ажлын ертөнц болон сургалтын талаарх үзэл бодлын төлөвшлөөрөө ялгаатай, өөрийн сонирхол, ур чадварын талаар ойлгох чадвараараа ялгаатай, ирээдүйгээ төсөөлөх, төлөвлөх чадамжаараа ялгаатай байдгийг санаж ажиллах нь хэрэгтэй юм аа. Ингээд та бүхэн ажил мэргэжлийн чиг баримжаа олгох үйл ажиллагааны талаар одоо Азийн хөгжлийн банкны хөдөлмөр эрхлэх ур чадварыг дээшлүүлэх төслийн хүрээнд гарсан гарын авлагуудыг маш сайн уншиж, тэндээс одоо бүрэн одоо дэлгэрэнгүй мэдээлэлтэй болж тэрийг үйл ажиллагаандаа хэрэгжүүлэхийг зөвлөж байна. Ингээд анхаарал тавьсанд баярлалаа..